хэмжээ бол биш, тийм ээ. Өөрөө өөрсдийнхөө эрүүл мэндэд хөрөнгө оруулахаар ирсэн арга хэмжээ байгаа. За, тэгээд эхний сэдэв бол жиндээ биш, галбиртаа анхаар гэж. За, тэгэхээр энэ одоо жишээлбэл эрэгтэй хүн бол дунджаар нь 2-оос 2500 гэж байгаа. За, 2000 ккал байлаа гэхэд энэ юун зарцуулагддаг гэдгийг бас мэдэх хэрэгтэй, тийм үү? А ийм гурван зүйл зарцуулагдана энэ зүрх чинь. Бодисын үндсэн солилцоо. Таныг унтчих ч гэсэн таныг амьд болгохын тулд зүрх чинь цохиж байгаа. Та амьсгалж байгаа. Энд чинь энэ бодисын үндсэн солилцоо гэдэг зүйл чинь зарцуулагдаж байгаа. За, дараагийн нэг зүйл нь болохоор бид нар одоо ингэ хөдөлж тийм үү? Явж гин, ийшээ явж гин. А ажлын амьдралын юм маяг, тийм ээ. Одоо гүйдэг ажлууд нь, суугаа ажлууд нь ч гэх юм энэ зүйлүүдээс чинь болж байна. Дасгал хөдөлгөөнүүд энэ зүйлээс орж гэсэн. За, хоол бос бол тогтолцоо одоо амнаас ороод хоол босгоод гарах хүртэл маш их одоо процедур байдаг. Энэ дээр бас тодорхой хэмжээний энерги зарцуулалт явж байна. Энэ гурвыг чинь нийлүүлэхээр таны одоо 1800 2000 ккал аваад байна. Энэ чинь нийлбэр гарч ирнэ гэсэн үг. 204 ккал. Ер нь бол Snickers, Mars эдгээр 250 та 200 тэй. Тэгэхээр 100 болгохын тулд би талын нэгдүүд идэх болов. Тэгэхээр одоо энэ манайх нэг Олимпус жимийнх маань ирсэн байгаа. Олимпус жимийн багшийг урьж байна. 30 минутанд 400-аас 600 ккал шатаана гэсэн. Тэгэхээр одоо энэ 100 гэдэг маань ойролцоогоор за нэг 8-аас 10 минут дугуй жийх нь шүү дээ, тийм ээ. Дунд эрчимтэйгээр дугуйж ижээж энийг шатаах нь. За, одоо бүгдээрээ гэрийн төгсөлд одоо бүдүүн одоо гуйг яаж нарийнхан болгох уу, өвдгөө яаж гоё болгох уу гэж асуудаг, те. Одоо зааж өгье. Пик хөтөлбөр бол шинэ хөтөлбөр. Сүүлийн одоо энэ нь бол 6 сарын өмнө одоо шинээр гарч ирсэн ийм одоо хөтөлбөр байгаа. За, Пик хөтөлбөр бол дотроо 3 ангилалтай. Нэгдүгээр ангилал нь бол C9 буюу Cleanse. Энэ бол 9 хоног биеийг цэвэрлэнэ гэсэн програм. Хоёрдугаарт нь P1 гэж байна тий, F1 гэж байна. За, энэ болохоор P1 хөтөлбөр. Өөрөөр сая Баяр чинь одоо хэн энэ сайн тэр одоо фитнесийн багш нар хэллээ шүү дээ. Өөхөө 30 болох тий ийм. За, тэгвэл Пит хоёр нь бол яг вэ гэхээр яг жинхэнэ галбираа засах. Ийм одоо гурван хөтөлбөрөөр одоо энэ програм явсан. Хамтарч байгаа Бойр Enterprise гэдэг олон улсын одоо Америк төвтэй олон улсын компани, тэрний одоо Монгол салбар компаниас бас та бүхэнд одоо детокс чиглэлийн эрүүл мэндийн чиглэлийн бүтээгдэхүүнүүдийг бас урамшуулал бас бэлдсэн байгаа. 29 гинэ. Дугаар 29. Вау! Өнөөдрийн юмнаас ер нь яг хүний зүтгэлийн нүртэй байна шүү дээ. Хамгийн эрт ирсэн хүн түрүү дасгал хөдөлгөөнөө шагнаж та. Түрүүн зориуд гаргаад дасгал хийсэн дахиад. Чадварлаар явах хэрэгтэй. Тэгж байж үр дүн гарна гэдэг утгаараа би зайлшгүй яг миний хөтөлбөрт хамрагдаж байгаа хүмүүс дасгал хөдөлгөөн хийх хэрэгтэй, энэ CS-ийг аваад явахыг зөвлөж байгаа маа. А миний зүгээс бол манай тодорхойлогч багш нарын зүгээс бол бид нар бол нэмэлтээр одоо үнэ хураамж бол авахгүй. Тэрүүгээрээ бас онцлог байгаа. За, тэгэхээр миний ингээд боловсруулсан яг хөтөлбөрийн танилцуулга бол ингээд үүгээр дуусч байна. Өнөөдрийн хөтөлбөр ч гэсэн одоо ингээд ирсэн хүмүүсийг одоо хонжуурын өгөөд хөтөлбөр дуусна. Тэгээ яг энэ хөтөлбөрт хамрагдаад явъя. Эсвэл ойр дотныхоо хүмүүсийг санал болгоё гэсэн хүмүүсийг дараа нь хөтөлбөрийн бүртгэлийн хэсгээр бол хамрагдаад явж болно шүү. За, анхаарлаа хандуулсан та бүхэндээ маш их баярлалаа.